Сквадр дөргийн эрүүгийн эргийн ага шатны шүүх яруу найрагч хулан нарт холбогдох эрүүгийн эргийг дөрвөн өдөр хилэлцэн шийдвэрээ танилцууллаа. Хулан гадаад улсын тагнуулын албатай хамтран ажиллахаар тохиролцсон хамтран ажилласан гих хэрэгт эрүүгийн үеийн тусгай ангийн 19-ийн 4-р зүйлийн 1-р хэсэг зааснаар яллах төгнөлдөлдөж шүүхэд шилжүүлээд байсан юм. Ингээд шүүх хуланд дээрх зүйл ангаар 9 жил 6 сарын хорихол оногдуулж Лам Утган Баатарт мөн дээрх залтаар 8 жилийн хорихол тус тус оногдуулж хорихолыг нээлттэй арга байгуулгад идэвхлэхээр шийдвэрлэжээ. Түүнчлэн төрд учруулсан хохирлын хэмжээ болох нийт 238 сая 683,390 төгрөгийн 159 сая 753,220 төгрөгийг Улангаас 78 сая 930,170 төгрөгийг Отон Батгараас гаргуулахар тус тус шийдвэрсэн байна. Эрүүгийн үеийн 19-ийн 4-р зүйл гадаад тагнуулын алба байгуулах иргэнтэй хууль бусаар хамтран ажиллах нь Монгол улсын иргэн гадаад улсын тагнуулын албатай хамтран ажиллахаар тохиролцсон хамтран ажилласан гадаадын байгууллага иргэнд шилжүүлэн өгөх зорилгоор төрийн нутгад хамаарах мэдээ баримт эд зүйлийг хулгайлсан, цуглуулсан, хадгалсан, дамжуулсан бол 8 жилээс 10 жил хүртэлх хугацаагаар хорихол шийтгэн гэж заасан байдаг ажээ. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн амны салбарын кинолтын газраас Монгол улсын зөвчлийн тухай хуулийн тусгай ангийн 6-гийн 15-р зүйлийн 1-р хэсгийн 1-3 дахь, 3-р зүйлийн 1-3, 5-р зүйлийн 5-1, 5-2, 5-3 дахь залтанд засны дагуу өвлөн гөв компани хэрэгт зөрчилд шалган шийдвэрлэх ажиллагаа явуулж үйлдвэрлэлд хэрэглэж байсан махнаас дээж авч лабораторийн шинжилгээнд хамруулжээ. Улсын мал эмнэлэг хариун цэврийн төв лабораторийн шинжилгээний дүнгээр өндөр гидсний бүлгийн эмгэг төрүүлэгч болон хөгц мөг үнцэр илэрсэн үхсэн малын мах буюу хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэх хүнсний хэрэгцээнд тэнцэхгүй бүтээгдэхүүн гэдэг нь тогтогдсон байна. Тиймээс зөрчил шалгах шийдвэрлэх хуулийн 4-12-р зүйлийн 9-р хэсэгт заасны дагуу нэсэлдэх цахиргааны иргэн ахаа шатны шүүхийн 2023 оны 7-р сарын 6-ны өдрийн 5653 дугаартай захирамжаар үүлэнгүү компанид битүүмжилсэн үхрийн мах 11,886 тонн шүлж чалсан бэлтгэж усан цайсан байсан 346 тонн нийт 15 тонн махыг устгуулах шийдвэр гаргажээ. Хотын удирдлагууд холбогдох инженер мэрэгжлийн хүмүүс хуралдаж эцсийн дүгнэлтээр Аква Гарден хорооллын барилгын ажлыг зогсоож газрыг чөлөөлөх шаардлагатай гэсэн дүгнэлт хүрсэн. Иргэд авилах их тус хараалыг яралтай болгож газрыг чөлөөлөхийг нийслэлээс шаардаж байгаа. Харин нийслэлийн засаг даргын тамийн газраас гаргасан шийдвэрээр шууд хэрэгжүүлэх боломжгүйч хууль эрх зүйн баг ажиллаж байгаа ба нийслэлээс барилгын ажлыг зогсоох зохицуултгүй 16-аас дээш давхрын барилгын ажлыг барилга хот байгуулалтын яамнаас зогсоох шийдвэр гаргадаг гэж. Ямартай ч албалах богино хугацаанд үерийн эрсдэл үүсэж байгаа бүсэд баригдаж буй тус хатганы ажлыг зогсоох юм байна. Гэвч одоогоор тодорхой хугацаа товлох боломжгүй юм байна. Талаар Улаанбаатар хотын захирагч Сумья Базрын мэдээлснээр сэлб голыг орон нутгийн тусгай хэрэгцээнд авах боломжтой ба мэрэгжлийн хүмүүсийг богино дунд урт хугацаанд ажилуулахар төлөвлөж байгаа гэлээ. Ялангуяа богино хугацаанд ус цуглуулах, ус зайлуулах гэх мэт ажлыг энэ чиглэлээр мэрэгжсэн аж ахуй нэгжтэй хамтран хотын ус цуглуулах хоолооны шийдлийг ойрын хугацаанд яаралтай гаргах төлөвлөгөөтэй байна хэмээн мэдээлсэн юм. Хөтөлбөрийн Баатар гачуурт компани захирал Чимбат Сэлэн аймгийн малчдыг машинаараа хөөж бүү бичлэг олон нийтийн сүлжээнд цацагдсан. Хэрэг 1 сар өнгөрсөн ч хэрэг шалгагдах явц удаашралтай байгаа талаар Сэлэн аймгийн Цаанур сумын 3-р багийн засаг дарга Ганзорог мэдээлж өглөө. Тэгвэл хэргийг цагдаагийн байгууллага шалгаж дууссан байна. Ганзорогийн мэдээлснээр 2 хавтас хэргийг цагдаагийн байгууллага шалгаж өнгөрсөн 7-р сарын 24-ний өдөр прокурор шилжүүлсэн гэдгийг мэдээлж өглөө. Цагдаагийн байгууллагаас Чимбатыг 3 зүйл ангаар шалгаж байгаа гэх мэдээллийг өмнө нь өгчээсэн. Тодорхойлбол Сэлэн аймгийн цагдаагийн газраас Тус аймгийн Зүүн Бүрэн сумын нутаг сумын булан нэртэй газарт 2023 оны 6-р сарын 15-ны өдөр 13 цаг 40 минутанд Чимбат гэгчин Тус сумын иргэн Б им нарыг Toyota Land Cruiser маркийн тэрвэр гэрэгслэр хөөж мөргсөн гэх дэрийн шинжтэй гомдол мэдээллийг хүлээн авчээ. Улмаар Чимбатын үйлдэлд эрүүгийн үеийн тусгай ангийн 11, 13, 14, 20, 16 зүйлд зааснаар хэрэг бүртгэлтийн хэрэгнээж мөрдөн шалгалтын ажиллагаа явуулж байна гэсэн юм а. Үерийн улмаас учирсан хохирлыг төлөвлөх, гэмт иргэн шинжтэй үйлдэлийг шалгуулах ажлын хэсэг байгуулагджээ. Тодорхойлбол ерөнхий сайдаас Улаанбаатар хотод үүссэн үер усны авилдаа нөхцөл байдлын улмаас төр олон нийтэд учирсан хохирлыг үерийн 70 сувг таглаж барилга байгуулагч барих зөвшөөрөл өгсөн, барьсан, хууль зөрчиж газар олгосон гэх бүхний албан тушаалтан хууль этгээдээс нөхөн төлөвлөх нэхэмжлэх гарах тухай хүсэлтийг прокурорын байгууллагад ирүүлсэн.
Улмаар улсын ерөнхий прокурорын газраас төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалах чиг үүрэг хуулиар олгогдсон эрхийг үргэнд хүсэлтийг шийдвэрлэх, зөрчигдсөн эрхийг сэргээх үйл ажиллагааг шуурхай зохион байгуулах ажлын хэсгийг байгуулсан байна. Ажлын хэсэг нь усны сан бүхий газарт тогтоосон хамгаалтын бүсийг зөрчиж газар олгосон, барилга байгуулагч барих зөвшөөрөл өгсөн, барьсан эрх бүхий албан тушаалтан хуулийн этгээдийн үйл ажиллагаа шийдвэр, үе усны аюултай нөхцөл байдал үүссэн шалтгаан нөхцөл, хохирлыг тодорхойлсон баримт бичгийг холбогдох байгууллагаас гаргуулан авах, төр нийтийн ашиг сонирхолд учирсан хохирлыг нөхөн төлүүлэх нөхцөлөг гаргах, гэмтрэгийн шинжтэй үйлдэлийг мөрдөх байгууллагад шилжүүлж, шалгуулах гарах хэмжээг хэрэгжүүлэхээр ажиллаж байгааг Улсын Ерөнхий прокурорын газраас мэдээллээ. Монгол улсад аялахаар ирсэн өмнөд солонгосын жуулчин горх тэрэлжид буудалсан амралтын газарт энэ сарын 25-ны өдөр нас оржээ. Бүгдээрэндох солонгос улсаас ирсэн бүлэг жуулчин Налаах дүүргийн нутаг горх тэрэлжийн байгалийн цогцолбор газар дах Чин Чанбун амралтын газарт буудалсан байна. Жуулчдын нэг болох 58 настай Дээгүү хотын харьяат иргэн ил харагдах гэмтэл шарахгүй таалал төгссөн байжээ. Хамт явах хүмүүсн цагдаагийнханд архаг хууч ямар нэгэн өвчингүй даралт ихсээд байгаа болтой гэж ярьж байсан хэмээн тайлбар мэдээлэл өгчээ. Гэргийг Налаах дүүргийн цагдаагийн байгууллага одоогоор шалгаж байгаа юм байна. Улсын хурлын гишүүн Анан Базрыг авилгатай тэмцэх газраас яллагдчихаар татах тогтоол гарчээ. Энэ талаар авилгатай тэмцэх газраас тодруулбал яллагдчихаар татах тогтоол гарсан нь үнэн бөгөөд гэхдээ яг ямар асуудал гэдгийг прокуророос тодруулах нь зөвгүй лээ. Одоогоор үг хэрэг прокурорын гинэлтэнд байгаа бөгөөд авилгатай тэмцэх газрын мөрдөгч хэргийг шүүхүүд шилжүүлэх санал гарган өгсөн байгаа гэлээ. Мөн үнчлэн түүнийг бадамж удаад авилга өгсөн хэрэгээр ялагдчихаар татсан байж болзошгүй гэх мэдээлэл байгаа юм байна. Харин бадамж удаа хойд шүүхээс өмгөөлөгчийн хүсэлтийг харгалзан шийдвэрлэж энэ сарын 7-ны өдрөөс түүнд хилийн хориг тогтоон батлан далтад гаргаад байгаа чинь.